Baby-с өмнө бүр Tommy Hilfiger-с өмнө there was Stussy baby. За сайн байцгаана уу наваа Kairos гэдэг энэ удаагийн бичлэгэн дээр та бүхэндээ би өөрийн хамгийн дуртай streetwear брэнд болох Stussy-гийн талаар ярилцахад бэлэн болсон байна. Энэхүү бичлэгэн дээр юу ярих вэ гэхээр ер нь бол Stussy брэнд яаж эхлээд яаж өнөөгийн юм global phenomenal бүр юм дэлхийг хамарсан хамгийн үнцэнтэй хамгийн хүндлэгдсэн хамгийн том streetwear брэнд болсон бэ гэдэг талаар ярилцах болно. Ерөнхийдөө бол би 7-8 жилийн өмнө Stussy брэндтэй анх танилцчихсан. Тэгээд анх подолкын randomly аваад тэгэл надад амар таалагдаад тэгэл одоо хүртэл юмнуудын цуглуулдаг шинэ гарсан гоё зүйлүүдийг нь авах гэж үргэлж хичээдэг. Боломжтой байвал авдаг, цуглуулдаг. Тэгээд тэрнээс гадна бүр vintage хуучны өвж дизайнуудыг бас цуглуулах хоббитай. Коллектор гэж хэлэхэд арай жижигдэн. Ер нь бол Stussy-гийн fanboy байгаа. Тэгээд тийм ч учраас би энэ брендийн талаар энэ брэнд яаж өдийг хүртэл юм том брэнд болсон юм бэ? Хүмүүсийн дуртай яаж юм брэнд болсон юм бэ гэдэг талаар жижигхэн өөрийнхөө мэдсэн цуглуулсан хайртай зүйлийнхаа талаар ярилцах гэж байгаадаа маш их төгөлж байна. Тэгээд welcome to my channel. This is Kairos. It's all about Stussy baby. Shawn Stussy. Гэхдээ дээр хоёр цэггүй тэрээр 14 наснда surfing board хийж сурсан бөгөөд тэрнээс өмнө 12 наснда screen print-ийг хийгээд сурчихсан байсан юм байлээ. Тэгээд 1979 онд Laguna Beach дээр өөрийнхөө Stussy гэсэн surfing board-ын анхны бизнесээ shop-о нээгээд тэгээд surfing board хийгээд зарж эхэлсэн гэсэн үг. Stussy гэсэн нэрээр. Shawn-ы анхны inspiration гэх юм бол өөрөө нэлээд punk аяасан. Тийм учраас punk 90 70 80-ад оны hip hop culture болон reggae culture-аас амар их inspiration авчихсан. Дээрээс нь өөрийнх нь Jonathan Frederick Stussy гэсэн uncle нь бас ийм abstract painter хүн байт юм байлээ. Тэгээд тэрнээсээ бас нэлээд inspiration авсан учраас Stussy-гийн анхны одоо surfing board-ын дизайнууд, подолкны дизайнууд, early Stussy бол ерөнхийдөө нэлээд punk, reggae, hip hop ер нь бол өвжи дизайнуудыг мэддэг, цуглуулдаг эсвэл харж исэн хүн бол миний яг ямар юу яриад байгааг харах бах. Тэгээд энэгээр ч зургнуудыг оруулчихъя. Тэгээд ерөнхийдөө анхандаа иймэрхүү загваруудаас ийм дизайн авч яг өвжинүүд ингэж явж исэн байгаа. Тэгээд манай хүн ерөнхийдөө surfing board-ийн бизнес next явж өгөхгүй. Тэгээд дээрэс нь яаж хүмүүс бордоо зарах вэ гэдэг тал дээр ер нь бол юу байхгүйсэн. Ерөөсөө ямар нэгэн план байхгүйсэн. Тэгээд тухайн үед нь бол нэг second retail option sport action show whatever тийм second hand те flea market зүйл болоод тэгээд тэн дээр өөрийнхөө бордыг сурчлахын тулд манай подолкон дээр нэг 3 4 хүн ширхгийг Stussy гэсэн нэр өөрийнхөө нэрийг хэвлээд тэгээд подолкуудаа аваад surfing board зархаар тэр шоу руу явсан байгаа байхгүй юу. Тэгэнгүүт манай хүннээс surfing board асуухаасаа илүү подолкын хүмүүс суугаадаас hey чиний нэрээ ингэж энэ юу вэ? Энэ миний last name гэдэг чинь чиний нэрээ ингэж гоё бичиж байгаа те яг график чинь амар таалагдж байна. Чи подолко зарах уу гэдэг нөгөөд нь. Үгүй юу ярьдаа бэ би surfing board зардаг шүү дээ. Подолк гэж би зөвхөн family and friends тэл хийсэн гэсэн чинь bro би юу ахгүй board ахгүй подолкноос ч л авъя гэсэн захиалгуудыг амар их авсан. Тэгээд эхний өдөртөө л гэхэд манай 24 хүн board зараад бараг 1000 подолкны захиалга авсан гэдэг юм байлээ. Тэгээд манай бодонгуудаа шууд 6 сарын дараа дараагийн шоу болоход нь third action whatever шоу болоход нь манай 2 graphic t-shirtтэй тэгээд 2 өнгийн сонголттой тэгээд бордуудаа зархаар ирсэн байгаа. Тэгсэн чинь хүмүүс стил бордын сонирхгүй 2 өнгийн подолкнуудаас нь авсаад л байсан. Тэгээд ёо чи 2 подолк авсан юм чи одоо борд сонирхгүй юу гэсэн чинь нөгөөх нь bro no чи шорт чинь ямар гоё чи хаана шорт авсаа гээд шортыг авах гэж эхэлсэн. Манай үнний ер нь бол хувцсан таалагдчих эхэлсэн гэх юм уу да тий. Тэгээд манай хүн бодоод юу ер нь бол зүгээр military
цэргийн өмдийг ингээл катн сүү хийгээл өмссөн байсан чи тэр нь хүмүүс таалагдаад тэгэл шууд дараагийн шоу хүртлээ бэлдээл дэлгүүрүүдээс маш олон одоо хуучны цэргийн юм өмднүүдийг шортнуудыг хөдөлж аваад дээр нь Stussy гэсэн логогоо хэвлээл тэгээд бизнес маань эхэлсэн. Яг л одоо бидний нөгөө яриад байдаг American Dream гэдэгтэй адилхан сонсогдож байгаа. За тэгээд 1984 онд Stussy маань анхны инвестор буюу анхны хөрөнгө оруулагч авсан. Илүү бизнес илүү officially болж эхэлсэн гэж хэлж болно. Анхны хөрөнгө оруулагч нь бол Frank Sinatra Jr. Гэтэ та нарын мэдэх энэ Frank Sinatra биш. Бүр шал өөр Frank Sinatra Jr. За тэгээд тэр нөхөр бол аккаунтинг мэргэжилтэй нөхөр анхны хөрөнгө оруулалтаар нь шууд $5,000 өгөөд тэгээд pants and shirts and jackets and hats. You know, this is a big deal. Та нар мэдэн штэ бүх брэндүүд одоо бейсболын малган дээр өөрийнхөө логог хэвлээд зардаг тийм үү? Жишээ нь хэд одоо за энэ бол literally яг бейсболын тим байна. Twins, Markets, Nike, Supreme. Гэхдээ хамгийн том big deal нь Stussy-гээс өмнө ямар нэгэн брэнд бейсболын малган дээр логогоо тавьж хэвлээгөө. Түүний логонууд зурагнуудтай хамтраад DIY хийгээл, коллаб хийгээл маш сонирхолтой байдлаар маш олон принтүүдийг гаргаж эхэлсэн. Stussy өөрийн гэсэн original logo буюу одоо Surfman-ы лого байгаа. Дээрээс нь Asus-ыг маш их ашигладаг та нар мэднэ. Asus-ыг янз бүрээр ашигласаар байгаа. Одоо хүртэл ашигласаар байгаа. Мэдээж 8 ball-ыг мэднэ. 8 ball бас хамгийн том хамгийн гоё логонуудын нэг. Тэгээд яа бичлэгийн дор өөрийнхөө Stussy-гийн ямар логонд нь дуртай вэ гэдгээ бас давхар үлдээгээрэй. Харин миний хувьд бол ямар логонд нь дуртай вэ гэхэлэр мэдээж яг original энэ гарын үсгэн графикт нь бол дуртай. Гэхдээ хамгийн сонирхолтой санагддаг, сторийн таалагддаг зүйл гэх лого гэх юм бол мэдээж Stussy-гийн энэ Stussy Chanel логоо. Stussy-гийн Chanel лого яаж ардах back story-г нь та нарт хэлэхэд бол та Coco Chanel-ийг мэднэ тийм үү? Coco Chanel-ийн лого бол Coco буюу 2 C үсгээр эхэлсэн нэртэй учраас Coco тэгээд 2 C үсэг 2 тийш харсан байдаг. Тэрнтэй адилхан Shawn Stussy 2 S үсэг байдаг учраас 2 тийш нь ингэж харуулж ерөнхийдөө reference хийсэн гэж хэлж болно. Тэгээд дээрэс нь Chanel номер 5 гэдэг нэртэй Chanel-ийн амар алдартай өнөртэй бас байдаг бол та нар эзэн нэгэн цагт энийг бас харж байсан баг. Энэ бол Stussy-гийн номер 4 нэртэй t-shirt байгаа. You get it? You get it? Тэгээд бүр үргэлжлүүлээд Louis Vuitton л орсон. Бүр Tyler the Creator, Virgil, Pharrell, whatever designer тэрнээс өмнө Louis Vuitton baby. Үүний дараагийн шатлал гэх юм бол 1989 он. Та нар эзэн нэгэн цагт Stussy-г харж байсан баг. London, Paris, Tokyo, Los Angeles, Brooklyn, New York гэсэн World Tour подолк байдаг тийм ээ. Хамгийн алдартай подолкуудын нэг 1989 онд гарсан. Би анхандаа бас боддог байсан энэ бол Stussy-гийн брендийн дэлгүүр, official дэлгүүр байдаг хотууд гэж боддог байсан. Nope. 1989 онд Shawn Stussy өөрөө дэлхийд даяар тойроод тур хийгээд Tokyo, London, Paris, New York гэсэн энэ одоо World Tour тэрэндээ байгаа хотуудаар аялаад өөрийн гэсэн friendship-ийг үүсгээд, өөрийн гэсэн influence-ийг үүсгээд явж исэн тухай подолк юм байлээ. Тэгээд энэ нь өөрөө Stussy-г дараагийн next төвшөнд аваачхад хүргэсэн зүйл юм. Энэ бол International Stussy Tribe. Энэ нь бол тухайн хотынхоо, тухайн улсынхаа хамгийн cool залуучууд, хамгийн cool DJ, rapper, leader нөлөөтэй гэсэн бүх хүмүүсийг өөрийн гэсэн туганд ороо нэгтгэж туг гэх үеүггүй те өөрийн ариалдаа нэгтгэж Stussy Tribe гэсэн юм movement-ийг үүсгээд энэ маш олон одоогийн streetwear брэндүүд, маш олон culture, hip hop culture, lifestyle culture маш олон хүний амьдралыг өөрчлөхөд хүргэсэн зүйлийг л болсон юм. This is dope. This is cool.
full effect, man. They're hot. Ерөнхийдөө Stussy Tribe-ийн талаар та нар өөрсдөө цаашдаа судлаад үзэх юм бол маш олон салаанууд үүсдэг юм байлээ. Тийм учраас энэ дээр би цөөхөн хэдүүдийг нь дурдаад товчхон явчих гэж бодож байна. Гэхдээ ерөнхийдөө үнэхээр дуртай бол гой санагдаж байгаа бол Stussy International Tribe-ийн талаар судлах юм бол маш олон зүйл, маш олон хүмүүсийг шинээр нээж илрүүлж, маш олон брэндүүдийг шинээр нээж илрүүлэх боломжтой юм байлээ шүү. Та нар James Jebbia-г сонсч байсан уу? Тэрээр 1994 онд өөрийнхөө анхны дэлгүүрээ Stussy-гийн Нью-Йоркод байрладаг дэлгүүрээс 4 минутын зайтай нээсэн дэлгүүр байдаг. Энэ бол Supreme. Who is James Jebbia? James Jebbia өөрийнхөө нэг сэтгүүлд өгсөн ярилцлаган дээр тэгдэм байлаа. Уул нь Stussy-гийн дэлгүүрт ажиллаж исэн Stussy-тэй, Sean Stussy-тэй хамтаад ажиллаж исэн. Тэгээд тухайн үед Sean Stussy 1995, 94, 90 тэр хавцаа үед I made money те Stussy би ер нь бол одоо ингээ retire хийхэд бэлэн болчлоо whatever. Одоо ер нь бол те би ер нь жоох одоо ер нь болчлоо. Ухааны юм ярьсан байхгүй юу? Sean Stussy өөрөө. Тэгээд Jebbia юу вэ? Би энэ зүйлийг дуусгамааргүй байна. Fuck that. Би тэгвэл өөрийнхөө own brand-ийг хийнэ гэж эхэлсэн 1994 онд өөрийнхөө Supreme brand-ийг эхлүүлсэн байдаг. Тэгээд ер нь бол officially Sean Stussy маань 1996 онд retire хийгээд шалтгаан гэр бүлтэйгээ илүү ойрхон цагийн өнгөрөөгээд Хавай руу нүгээд тэгээд ерөнхийдөө одоо бол ингээд хувиа аваад байж байгаа юм шиг байна лээ. Тийм үү? Гэхдээ надаа яг энэ юмыг судалж байхад энэ шийдвэр надад амар таалагдсан. Ямар нэгэн зүйлийг юм гол поинто болгоод мөнгөний төлөө юмыг wash хийгээд бүр ингээд улаар нь зүтгэхгүй supposed to be that гэдэг поинттай энэ одоо болчлоо. Энэ culture болчлоо. Маш олон зүйлийн эхлэл болчлоо гэдэг утгаар нь эндээ хандаад өөрөө retire хийсэн бас айгүй гой санагдсан. Дээрээс нь бас яг эр хүн шиг гэр бүлдээ цаг зарцуулахаар шийдээд им billion fucking долларын бизнесээ орхиод retire хийгээд амар амгалан байдлыг сонгоод гэр бүлдээ цаг зарцуулна гэдэг бол is a man. Гэтэ Stussy зогсоогүй зогсохаа байсан болоогүй. Ялангуяа early 2000 буюу 2000 оноод оны ихээр бүгд л skateboard болон surfing бүр ингээд exploding as fuck. Бүгд яг тэрэн шиг харагдах хүсдэг болсон байсан. Тэрнийгээ дагаад маш олон брэндүүд гарч ирсэн. Одоо surfing брэндүүдээс Curl, Quicksilver, whatever ингээд маш олон брэндүүд гарч ирсэн. Дээрээс нь streetwear брэндүүд бас одоо ингээд Supreme-с эхлээд ингээд гарч ирдэг ч юм уу. Ер нь бол жижигхэн competition маягийн юм болж эхэлсэн гэсэн үг. Гэхдээ тухайн үед яг юу болсон бэ гэхээр Америкт бол те ингээд олон брэндүүд ингээд алдцаж гарч ирж байсан бол Frank Sinatra буюу одоо та нар бүр санаж байгаа бол $5,000 анх инвест хийсэн нөхөр байгаа шүү дээ. Тэр чинь Америкийг түр орхиод international market руугаа фокус хийж эхэлсэн. Тэр нь especially одоо Japan бол стил яг Stussy-гийн амьд болгож исэн хамгийн том амьд байлгах гэхээсээ илүү хамгийн том маркетуудын нэг байсан байгаа. Тэгээд мэдээж Stussy үргэлж төрүүлж алхасаар байсан яг л Unitel шиг. Тэгээд 2000 он тухай тий 2000 онд хамгийн анхны sneaker collaboration хийсэн. Тухайн үед мэдээж нөгөө талд Nike алж байгаа, Jordan алж байгаа. Timeline-ыг бодох юм бол та нар тийм ээ. Одоо Jordan тэнд алж идэж ууж байгаа шүү дээ Jordan-тай. Тэгээд Nike нэлээд топ дээр гараад ирсэн. Тэгээд Stussy анхны streetwear брэнд спортын хувцас буюу хамтарч эхэлсэн гэсэн үг тийм үү. Sneakers буюу Nike-тэй хамтарсан хамгийн анхны бүтээл нь бол Nike Zoom Hurricane have to call that. I don't know. Hurricane. Yeah, this one. Тэгээд exclusive буюу те limited ийм үнцэнтэй байлгадаг зүйлийг бас нэлээд хүмүүст энэ culture-т нь шингээж ойлгуулж өгсөн гэж бас хэлж болно. Яагаад гэвэл Лондонд дараагийн хамтрал буюу Nike-тай хамтарсан High Duncan дээр өдөрт ердөө 12хан ширхгийг зардаг байсан гэдэг ч юм уу.
Мэдээж тэгээд хамгийн big deal бол мэдээж Nike-гийн SB Dunk. SB Dunk-тай хамтарсан хамгийн анхных бол SB Dunk Cherry Part гэдэг нэртэй. Одоо хүртэл та нар маркет руу ороод харах юм бол ер нь л хамгийн багадаа 1500, 2000, 3000, 4000 цоош нь хэдэн оны релиз гэдгээс шалтгаалаад шал өөр үнэтэй байгаа. Мэдээж одоо хүртэл хамгийн үнэтэй пүүснүүдийн нэгт орсон байгаа. Тэгэхээр одоо яах нь? Одоо бидэнд стусиг малгай байна. Одоо бидэнд стусиг өмд байгаа, шорт байгаа, подолк байгаа. Дээрэс нь пүүз байгаа. Тэгэд юу болсон бэ гэж 2014 онд стуси тухайн жилийнх нь орлого нь $50 fucking million. They said we started truly design better. Яг одоогийн байдлаар бол Stussy-гийн одоо лид хийж байгаа нь Fraser Abbey гэсэн нөхөр байгаа. Тэр нь бол одоогийн үйл ажиллагаагийн run хийж байгаа хүн гэсэн үг. Мэдээж нөгөө л анхны инвестор буюу $5,000 инвест хийсэн Frank Sinatra байгааг битэн мартаарай. Гэхдээ ерөнхий яг гүйцэтгэх ажлыг хийж байгаа нь энэ нөхөр. Тэгээд энэ нь юу одоо эхлүүлчихэд явж байгаа гэвэл New Tribe хийсэн. За New Tribe нь яг юу байгаа вэ гэвэл ерөнхийдөө эрэгтэй дизайн директор нь Israel эмэгтэй wear counterpart гэхээр одоо яг юу гэж одоо түн шмүн шиг юм уу те. Тэр нь бол Jane Gach үрээ яаж уншдаг мэдэхгүй нь явуулсан Asian type-тэй юм байна. Go him биш үү? Jane go him. Тэгээд мэдээж супер консалтангаар нь бол Denim Tears гэх брендийг та нар мэдэх бол тэрний анхны үүсгэн байгуулагч нь тэгээд Supreme-ийн бас директораар нь ажиллаж исэн Tremaine Murray гэсэн залуу. Ерөнхийдөө энэ гурван key member-ийг одоогийн New Tribe гэсэн нэрээр нэрлээд Stussy-гийн одоогийн үйл ажиллагаа тогтвортой бөгөөд шинийг эрэлхийлэл явж байгааг хэлж болно. Нөгөө гол Sean Stussy гэдэг нөхөр марцсан юм чи тээ. Юу болсон бэ гэхээр мэдээж манай хүн бол 2010 он хүртэл retirement буюу өөрийнхөө амралтандаа байжгаад хүүхдүүдээ өсгөөд тэгээд буцаад comeback хийсэн. 2010 онд S-Double гэсэн брендийг хийгээд ерөнхийдөө fashion industry-д comeback хийсэн гэж хэлж болно. Тэгээд хийснээсээ хойш анхныхаа бүтээгдэхүүнүүдэд зөвхөн өөрийнхөө гараараа хийгээд Японд анхныхаа бүтээгдэхүүнүүдэд зөвхөн Японд зарж эхэлсэн. Тэгээд нэх удалгүй 2016 онд quietly ер нь бол S-Double маань down болсон байгаа. За тэгээ Sean Stussy маань саяхнаас бас S-Double-а дахиад comeback хийх гэж үзэж байгаа. Тэгээд одоо та нар Sean Stussy гэсэн Instagram хаягаар нь ороод үзэх юм бол хуучны graphic design, culture, logo гэх мэт юмнуудаа share хийгээд S-Double-ыг дахин зүтгүүлэх гэж үзэж байгаа ч байх те. Тэгээд ахын инфлюенс бол нэлээд том. Тэгээд мэдээж энэний дундуур бол Sean Stussy маань өөрөө Christian Dior-тай хамтарсан нэлээд хэдэн компаниудад консалтинг байдлаар ажиллаж исэн. Одоо яг ингэж явж байгаад Sean Stussy-гээр рүүгээ ингээ оронгууд жоохон карьер нь ингэсэн юм шиг сонсогдоод байж магадгүй. Гэхдээ ахгүй бол өөрөө 1996 онд хийгээд энэ том зүйлийн ард нь гараад culture нөлөөг нь бий болгоод энээс гарах салаалах үндснүүдийг бий болгох тэр үндсэн рутүүдийг тарьчаад тэгээд эртгэн нэрээ татаад гэр бүлдээс цагаа зарцуулаад тэгээд буцаад үр хүүхдүүд нь том болоод өөрөөс нь хамааралгүй өөрийнхөө өгье гэсэн юмнуудаа хүүхдүүдэд хангалттай өгчөөд буцаад индастрид руугаа орж байгаа юм этиктэй мөнгөнд шундаггүй эсвэл юу гэдэг чи юм лүү улаардаггүй ч гэдэм үү тим зан харагдаж байгаа. Нөгөө талаасаа бас family first те гэр бүлээ хүндлээд гэр бүл рүүгээ илүү цаг зарцуулаад ажил гэхээсээ илүү шууд бас те юмыг бас юм гой харьцангуй харж байгаа гэдэг талаас нь бол би Sean Stussy гэдэг дизайнерын гаргадаг этик гаргадаг дизайн одоо бүх зүйлээр нь дамжаал энэ хүннээр ингэж нэг хэсэгтээ өвчлөөл дуртай болсон л доо. Тэгээд энийгээ ч гэсэн та бүхэнтэй яг одоо ингээ хуваалцаа зогсож байгаа да. Баяртай байна. Тэгээд бичлэгийг энэ хүртэл үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр ямар брендинг илүү те streetwear талтай, pop culture-тай холбоотой тиймэрхүү
брэндүүдийн талаар хоорондоо ярилцъя гэсэн бодолтой байна. Тэгээд ямар брэндийн талаар үүсэл хөгжил юу гэдэг чи тиймнийхэн талаар хоорондоо ярилцъя гэвэл бас энэ мэтчилэн жижигхэн өөрийнхөө хэмжээнд жижигхэн их бэлтгээл өөрийнхоороо фильтрдээд та нарт хүргэе гэсэн юмнуудаа хүргэе гэсэн бодолтой байна. Тэгээд мэдээж таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй. Санал бодол байвал комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Та нарын санал бодол, комментууд сайхан муухай хамаагүй бүгдийг нь уншсаар байх болно. Тэгээд бичлэгийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд see you all day baby.